За үүсгэн өглөөний мэнд да. Өнөөдөр day 115. Тэгээд одоо л өглөө цаг 8:57 болж тэгээд эхний цагаар эхэлж байна, тийм ээ? Тийм байна. Тийм шүү. Тийм байна. За, тийм ээ. Чи бол реклам шиг залуу шүү. За, баярлалаа. Би үсээ засуулсан байгаа. Иймэр дуулсан байна. За, Ибог юу хийж байгаа харцгаая. За, сайн уу, Ибо? Хичээл ном нэр. За. Энэ юу юм, Ибо? Ибо авлаа шүү. Влог Би ч авлаа шүү. За, чи мэг үсэг ясал биш. За, ингээд нэг иймэрхүү болчих. Дахиад. За. Мань бол ингээд гарандаа ихсэл. За. Ингээд алхамдаад болчих. Нэг үсний бодцоо. Ингээд ямар ямар гоё клей. Private юм чи яах вэ? Хажууд нь болох юм ингээд урагшаа гэх юм. Анда мэрэн үсэг юу болчих вэ? Гайгүй л шүү дээ. Гайгүй нүү. Энэ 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 дээр байгаас гэж. Хэрэг. Одоо гоёсэн би. За, хичээл рүү орчих уу? Маах түүг орж байгаа. Зөвлөний минь да. Өнөөдөр бол day 115. Цаг бол тэгээд одоо миний цагны цэнийг дууссан байгаа шүү. Цаг бол 8:57 болж байна. Тэгээд өнөөдөр өглөө түүхээр эхэлж байна. Тэгээд хөөж байна. Өглөөний минь да. Day хэдэ? Day 115. Са day 115. Тэгээд гоё юм. Сайн шалгалтын өглөө. Тэр өглөө. Одоо юм. Надаа хай. Зөв шүү. Хэцүү бол байсан. Тэгээд Тэгэхгүй л дүн нь гарч ирэх хэрэгтэй. Аа, Гайгүй болсон. окей. Форм чадсан байна. Өнөөдөр форма харах өмсөж байгаа. Аа, Тэгээд зөв. ангид байгаа пижак. Аа, за. Пижака дээр нь тоглоом хэсэг байгаа. Гайгүй. Уус хоёр дахь өдөр юм чаа. Аа, Өчтөр бол би гөрөн форма яг тэр чигт өмссөн. Цагаан цамц пижак юм л. аа. Тийм аа. За. Яа шүү.